Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй та бүхэн өнөөдрийн цаг үр дээр хүлээн авч үзээрэй. Эхний мэдээг танилцуулъя. Боловсролын салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан Ахмад ажилтнуудад Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд цол одон медал олголоо. Цол шагналыг Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх өнөөдөр гардуулан өгсөн байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвийн дээд боловсролын судалгааны лабораторийн ерөнхийлөгч доктор профессор Дэндвийн Бадарч, Монгол улсын боловсролын их сургуулийн боловсролын суурь судалгааны төвийн ерөнхийлөгч Бадархын Жаданба, их засаг их сургуулийн ректор Монгол улсын Гавьяат багш Намсрам Нямсар, Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Дэлгэр Мөрөн цогцлбор сургуулийн Ахмад багш, Монгол улсын Гавьяат багш Жигждийн Нямжав нарт Ардын багш цол хүртээгээд байна. Харин Монголын Ахмадын багш нарын холбооны тэргүүн Монгол улсын Гавьяат багш Доржийн Амрыг скватри одонгоор шагналаа. Харин Увсан аймгийн Өлгийн сумын Ерөнхий боловсролын сургуулийн Ахмад багш Доолоо хүүгийн Алтан хүү, Төв аймгийн Эрдэнэ мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн Захирал Асан Цог Батархын Бата, Гэгэрлээ амны төрийн нарийн бичгийн дарга Асан Эрэг Сүрэнгийн Бат Эрдэнэ, Нийслэлийн Ерөнхий боловсролын 1-р сургуулийн математикийн багш Загдарагчаагийн Бат Эрдэнэ, Скватер аймгийн Баруун Урт сумын Ерөнхий боловсролын 1-р сургуулийн Ахмад багш Шарын Бор Чулуун, Шинэ Монгол Эрдмийн Хүрээлэн компаний ерөнхийлөгч Жанчвийн Галбадарх, Нийслэлийн Налаах Дүүргийн Голомт Цогцлбор сургуулийн Ахмад багш Пунцаг Дашин Гамболт, Говьстай аймгийн Дарив сумын Дунд сургуулийн Ахмад багш Аюушин Должмаа, Нийслэлийн Баянзүрх дүүргийн 122-р цэцэрлэгийн ерхийлэгч Гунгаагийн Мандал Сүрэн, Өмнөгов аймгийн мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн Захирал Асан Жамин Доржийн Нянсан, Өвөрхангай аймгийн боловсрол соёлын газрын Ахмад Арга Зүүч Довчингийн Отхон Баяр, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын ерөнхий боловсролын 2-р сургуулийн Ахмад багш Шарвын Хорл Сүрэн, шинжлэх ухааны технологийн сургуулийн тэргүүлэх профессор Жамин Орлогийн Цэвэгмэд, Хинтэй аймгийн Бендер сумын Ерөнхий боловсролын сургуулийн Ахмад багш Гэлэг Пилийн Цагимит, Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Дэлгэр Мөрөн цогцлбор сургуулийн Ахмад багш Гомсүрэнгийн Цэдэн Дамб, Нийслэлийн Скватер дүүргийн Ерөнхий боловсролын Санд сургуулийн багш Дамдны Ганч Мигнарт Монгол улсын Гавьяат багш цол хүртээлээ. 50 жилийн турш математик зааж байна. Ер нь тасраагүй. Тэгэхээр би овоо ирүүл байсан. Тэр бол миний хамгийн гол үзүүлэлт болж ингэж энэ сайхан шинжлэх ухааныг олон жил заалаа да. Тэгээ хөдөөгийн аймагуудаас анхудаа математикийн ардын багш болж байна. Манай сургуулийн эрдэмтэн багш нартаа би маш их баярлж байна. Энэ олон хүний хөдөлмөр зүтгэлээр миний энэ шагнал надад хүрцэн гэж ойлгож байна. Шинжлэх ухааны технологийн сургуульд уул уурхайн салбарт 50 жил багшилж байна. Өнөөдөр энэ хүндтэй шагнад авсандаа тойд их баяртай байна. Сургууль хүмүүжүүлсэн хүүхдүүд бол 12-13 мянга хүрсэн байлээ. Багангийн мэрэгчлээ шүү дээ. Одоо бол яах вэ? Тэтгэвртээ сууж байгаа хүн байна. Говьсүмбэр аймгийн 2-10 жилээс би тэтгэврт гарсан шүү дээ. 91 онд. Манай залуучууд нийт хүмүүсүүд төрдөө үнэнчээр зүтгэж хар баяр санаагүйгээр олны үр хүүхдээ сайн сайхан явах асуудал төр маань харддаг үздэг юм байна. Ингэж баярлж байна. Их баярлаа. Мөн боловсролын салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан зарим хүнийг хөдөлмөрийн Гавьяаны Улаан Түгийн Одон болон Алтан Гац Одонгоор шагнаад байна. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд гарсан боловсролын салбарын амжилт бол улс орны хөгжил дэвшлийн тулгуур, ирээдүйн хооч үеийн сайн сайхан амьдралын үндэс суурь гэдгийг төрийн тэргүүнд өрдлөө. Үндсэн самбар биир бихээс эхэлсэн боловсролын салбар өнөөдөр үүлэн технологи